хорин хиттэй зовлон үзэгүй залгуч гэлээ. Хорвоот хүний лэцэг болохоор өөр юм байлээ. Бүрий хөлх хүчээр бүү айлдаг боллоо. Айдсын аргадах гэд дууган зүйлж, айсхан шинөөр үлгэр хүртэл зохиож үтсэн шүү. Торгон цаана үйлвэл айсан чихэн дуун чанга. Торгон дээр үдэрлээч түгссэн сэтгэлд эдэн хатуу. Уйлахны хоёртын санаа зүйлж, унган сэвлэгэн үнсгэд самсаа нэлхармаар. Жамайг дахаад өснө гэж бодхоос жаахан бүлээрх үл зоолон санах нь илэн. Заяан төшөө торно гэж бодхоос жаргал дэрхэлсэн нулимсан үйтх нь илэн. Үртэй хүний сэтгэл гэдэг өв чуухай тэнгэрт өдрөхий гэж эмээдэх юм байлээ. Хорин хэдтэй зовлон үзээгүй залууч гэлээ. Хорвоод хүний эцэг болохоро өөр юм байлээ. Амихай хоёр шингэсэн үрийхэн тухай залбирч аав ээж хоёрын хоомонд мөргөлч юм боллоо.